Hello kitties, welcome to my channel. Illusion World Vibe. Subscribe, join my day. Kitties family. Hi, эрүүгийн суваг тавтай морил. Би дөнгөж сэрсэн байна яг үнэндээ. Учир нь юу гэхээр яг сэрсэн чинь манай үүдэн нэг захиалсан юмнууд ирсэн байдаг штэ. Тэгээ тавьчих. Тэгээ би нөгөө нэг эрүү мөнгөө хэрхэн дэмий хог новшинд өртдөг вэ гээд тэр дугаарыг бас хийчихье гэж бодоод, тэгэхгүй би өөрөө нөгөө юуг очиод задлаа хийчихдэг штэ. Тэгээд нэг задлаагүй байгаа дээрээ гялс дисэд нэг удаа ч гэсэн бичлэг хийчихье гэж шууд заяа орноосоо босоод учиргүй бичлэг утсаа асаагаад айгуу сууж байна. Айгуу нойрмог. Тэгээ би фильтр өгчий. Тэгэхгүй бол миний нүүр царай гэж бүрс давах юм алга. Гэс аятайх бол бодох юм даа. Шалалан. За дээр дээр болчихно. Энэ өстө арай дээр болчлаа. Арай хөөрхөн болчих. За явах нөгөө сая амар царай зүтсэн самуг дээр байх. За тэгээд хэдүүл эхэлцгээе. Одоо юм хугацаанд юу хөө та нарт би юу авснаа үзүүлье. Тэгээд би угаасаа мэдээж л олигтой юм аваагүй л дээ. Энэ угаас энэ яасан шүү. Би ингээд онлайнаар л авч байгаа л да ойлгомжтой. Тэгээд тийм хог новшнууд авсан. Тэгээд хэдүүлээ хамтдаа залж үзцгээе. Би сая тэгээд дөнгөж сэрээд бас уруулаа будчихлаа, харагдаж байгаа будаад байх жаах зүгээр өнгөлчлөө. Тэгвэл унтаад босоод ирсний дараа яг уруул ингээд нэг юм болцсон мэт ч тийм. <laughs> Тэгээд ер нь бол би нэг сүүлийн үед би нэг энэ аймар хямдхан ер нь аймар сайн. Тэр миний өмнөх дугаарт бас орсон байх энийг худалдаж авахад. Энэ бол аймар сайн байна гэдгийг би та нарт хэлмээр байна. Энэ айгуу гоё биш үү. Йоо ёо яасан сайхан өглөө вэ? Яасан сайхан өдөр вэ? За ингээд эхэлцгээе хэдүүлээ. Миний авсан хог новш. За эхлээд жижигүүдээс нь эхлэе. Би нэг томыг авсан юм байна. Нэг хэдэн жижиг авсан юм байна. Би жижигүүдээ гаргаад ирье. За энэ анх удаад бараг би юм задлаагүй бичлэг хийх гэж байгаа шиг байна. Өмнө нь дандаа диску задлал хийчихдэг шүү дээ. Би чинь нэг юм үзэг гүлэн зантан болохоор гүйчихсэн гэж задлаа хийчихдэг. Энэ удаад би сая дөнгөж сая сэрсэн учраас задаж амжаагүй, тэгээ шууд бичлэг хийж байна. За. Аа энэ ээмэг ирсэн юм байна. Аа. Би энэ ээмгийг өмнө авч ирсэн. Энэ 6 доллараар авч ирсэн. Энэ нэг аймар хөөрхөн хямдхаар 8 гоё ээмэг. Энэ 6 доллар. Би нэг иймэрхүү ээмэг зүүдэг штэ. Тэгээ би нэг зүүж үзүүлье. Ой. Энэ ээмгийг би нөгөө нэг зүүж яваад илээ ороод зүүсэн чинь манай нэг найз занаа гэж дарваас харах хүүр найз нэг зүүчээд өгье гэсэн чинь өрөөс нь алга болгоцсон. Дараа нь хаана хийсэн санахгүй. Тэр алга болгосон юм уу би алга болгосон юм ерөөсөө санахгүй. Тэгээ харин ээмэг маань алга болчиход би яг адилхныг захисан. Тийм. Ингэж харагддаг. Ваа. Энэ гоё бааз тийм би арай энийг зүүмээр байсан чинь ингээд алга болгоцсон учраас дахиж худалдаж авсан. Ингээд хөөрхөн яг ийм 6 доллар гэдэг байх энэ. Тийм. Энэ ингээд айгу хөөрхөн юу яадгүй. Усанд ороод юу яадаг л бид нар ингээд ус хүрчихээр ингээд өнгө нь гандаад байдаг шүү дээ. Тэгээ энэ өнгө мөнгө нь ганддаггүй аймар гоё. Тэгээд ус шууд энэ ээмэгтэйг усанд орж болно. Тэгээ бас жакузи энэ тэрд суучдаг. Тэг би иймэрхүү ээмэг авахгүй бол нэг манайх жакузитай учраас жакузинд суухаар шууд ус өнгөнүүд нь ингээд зэвэрддэг үл юу гэдэг үлээ. Тэгээд ингээд нэг аймар муухай болчдөг шүү дээ, тий. Тэгээд идэг хий. Тэгээд би энэ ээмгэнд бол аймар дуртай, та нар энэ ээмгийг аваарай гэж зөвлөе гэж. Ханаас ч аваад байгаа. Аа яа. Дараагийн зүйл энэ зүгээр хог авсан байна. Айгу хууртах юм аа ингээд онлайн shop. Энэ үснийхээ энийг ингээ бариад ингээд хэлбэржүүлээд ингээ буржилгаад тэгдэг юм. Гэл ингээл ингэж базаад сэнсдээд ингээд ийм үс нь ийм долгиотой болох юм гэсэн шүү дээ. Одоо тэгээд мэдэхгүй. Юм самхлаа. Оо, энэ чинь нэг юуных юм биш үү? Миний Temu-гээс авсан хог новш юм байна. Тийм, би нэмгийг Temu-гээс авсан. Энэ болохоор нэг 2 доллар молор ч юм уу. Тэр хавьцаасан баха. Тэгээд би бас энэ Temu намайг хулхидаж ханахгүй заяа. Би бүр хулхидуулж ханахгүй маа. Үнэхээр сэжиг юм а, тийм ингэдэг. За чи энэ ингээд дөрвөн бэлэгтэй боллоо, үнэгүй бэлэгтэй гэл баахан юм ингээд үгүй гэл, тэгээд за ингээд 50 доллароос дээш юм авчвал чи энэ бэлгийг авах эрхтэй боллоо гэл 4 5 гоё бэлэг үзүүлээд, тэгээд би ч хөөрөөл за за авчи гэл, тэгээд аваад янгууд нөгөө 50 долларын бэлэг байхгүй. Одоо ирсэн бэлэг би одоо бараг энэ 80 доллар үрээд бэлгэнд нь нэг юм 4 долларын нэг юм хиймэл чихэл авах шүү дээ. Энэ яг үнэндээ бол үнэгүй ирж байгаа. Энэ 4 доллар 50 цент мэнд байсан баг. Тэгсэн чинь надад ингээд лаг цүнх мөнх үзүүлээл энэ миний авбал чи энийг чи үнэгүй өгнө мөгнө гэж хулхидаад, тэгээд намайг ингээд хулхидчихаж байгаа байхгүй юу. Ер нь бол нэг ч биш, бүр нэлээд од бол Temu-д хулхидуулж гин ингээд тэгсэр нэл ингээд тэнэг царайлал стил урдуулсаар л байна. Тэгээ би одоо нөгөө нэг юм байдаг штэ. Тэдэн доллараар хүрэхийн тулд ингээд за энийг нэмээд энэ за энийг ч нэмчээд гэж хэрэггүйсэн ч гэсэн юм аваад байдаг штэ тий. Би яг тэг энэ чихмхийг би одоо яг яах гэж авч Halloween болоогүй байхад чи энийг одоо бид одоо бичлэг хийхдээ нэг ингээд зүүгээд суух юм уу? Оо. Ой. Бид одоо бичлэг хийхдээ энийг ингээд зүүгээд суух юм байна. Одоо өөр хаа ч зүүх тий. Ингээд би Temu-д ерөөсөө ингээд луйвардуулж гин маш их хэмжээгээр гэж. Оо за тэгээд би дараагийн item, дараагийн нөгөө нэг хог новш авч ингээд миний бүх юм бараг нэг 80 доллар орчим болсон. Тэгсэн чинь тэрнийхээ нэг юм ийм юм авч байгаа байхгүй бэлгэнд чаавас. Тэгээ би ийм Torn socks авсан. Аймар алцар байсан. Ийм оо би уул нь хар болон цагаан өнгөтэйг авъя гэсэн чинь random мөр хуцаад байсан. Албаар хар нь байхгүй тэгээ саарлыг өгөхгүй л тэгээд байсан юм байна л да. Энэ нэг ийм white, нэг ийм юу за би та нарт ямар оймс вэ гэдгийг өмсөж үзүүлье. Гэтэ яадаг юм. Нэг өмсөөд би өөрөө хараадахъя гэж. Аа энийг одоо яаж харуулах юм бэ? Үү аймар алцгал юм байна уулна. За би дээшээ гараа жоохон ингэж байгаа. Өө яа. За sorry. Яа оймсоо үзүүлэх гэж. А энэ камераа л жоохон доошлуулчих л та тэнийгээ. Ийм оймс авсан. Ийм оймс авсан байна. Оймсоо үзүүлье гэж зов зовж үзүүллээ. Энэ дээр ийм энэ нь юм уранхай юм шиг. Тий. Тийм оймс биш үү. Тийм саарл өнгөтэй бас байна. За ингээд дээшлүүлчихье. Оо ингээд л үзүүлчих байсан юм шүү дээ. Оо энэ оймс гэхдээ аймар гоё юм байна хараа. Аймар алсуур гоцтой. Гэхдээ энэ угааж болохгүй юм шиг нэг өмсөөл тэгэл бараг хаях юм байна л да. За яг цэвэрхэн өмсөл. Тэгэхдээ нэг угаагаад үзье, угаагаад гайгүй бол тэгэл өмсөж болно гэсэн үг. Йоо за яах гэд хөлөө дээш нь гаргаад ирэвдээ. За тэгээд нэг юм оймс авсан юм байна. Хоёр өнгөтэй оймс. За. Йоо энэ зүгээр хуванцар биш. Hello Kitty-гийн хог. Би нөгөө нэг шүднийхээ сойзыг хийх гээд юу авсан юм. Энийг авсан. Одоо нөгөө нэг дотор нь ингээд нөгөө нэг ингээд дотор нь юмнуудаа хийдэг шүү дээ. За жан гэд А сойзоо хийгээд 0 ингээд тавьж удаа. Тэгээ энэ харахад бол яг юм шил шиг байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэгвэл бас л ингээд холигдчихлаа л да намайг. Гэтэ яг хөөрхөн юм аа. Шүдний сойз хийхэд бол болохоор юм байна. Энэ бараг ингээд өө гар мар нь хагарч марч. Гүм будаг нь урссан юм уу? Чаавс. Ээ энэ бол хог юм байна дөө. Ёстой л хог юм. Энэ бараг ингээд ингэсэн чинь голоороо саллаа шүү дээ. За за ингэсгээд зүгээр юм хөөрхөн болохоор ингээд ингэсгээд 0 дээр тавьж лээ да тий. Ингээд 0 дээр тавихаас за яг авцсан юм чи. Тэг яг харагдах нь хөөрхөн юм. Hello Kitty. За дараагийнх тэгээ би бас хурд санахгүй маа болгооч тоо. Ийм юм авсан. Энэ яадаг вэ гэхээр нөгөө нэг ингээд та нар мэднэ штэ, орны хажууд ингээд залгаад тэгэнгүүт ингээд нөгөө нэг таазан дээр аймар гоё гоё өнгөөр гэрэл тусаад ингээд аймар гоё. Энд яагаад юм бэ? Гэрэл тусаад тэгээд ингээд нөгөө нэг яадаг штэ, ингээд их гоё юм тэнгэр мэнгэр од мод харагдуулдаг тийм гэрлэнүүд байдаг штэ. Тэгээд тийм гэрэл, ийм гэрэл авсан. Энийгээ ингээд залгуур залгангуут эндээс нь нөгөө нэг ингээд тааз руу тусахаар ингээд ийм од ирэх гэсэн. Юм уу? Эднэр нь энэ одоо яагаад байгаа юм бэ? Унтраад ахын тэнэг гүлэг чинь энэ нэг юунд нь хийгээд тэгээд ингээд гоё гэрэл унтахдаа юм гоё гэрэлтэй болъё гээд юм гэрэл авсан. Гэхдээ энэ хэр ажиллахыг ёстой чөтгөр бүү мэд. Энэ утас яагаад байгаа юм бэ? Йоо, байж байгаарай хүмүүсээ. Йоо. Энэ утас нөгөө тэнэгтээд ах юм. Тэгээ бас нэг юм малгай авсан юм байна. За тэгээ дараагийнх нэг юм малгай авсан. Энэ малгайг бол намайг доромжилж байгаа уу? Яаж байгаа юу ч үгүй аваач бараг хоршноо гарцсан цаас шиг болгож чихээ явал. Temu ч намайг луйвар ханахгүй юм. Би ч Temu дээ луйварлуулж ханахгүй юм. Аа. За, оо, уул нь их гоё л өнгөтэй л юм. Энэ надад ямар харагдах юм бол? Аль нь чихээ аваад үзэж. Энийг чихийг аваад шинэ авсан малгайг маань хэдүүлээ өмсөж үзцгээе. Оо. Үгүй яг уу өмсөл өмсөж болохоор л юм шиг байна. Гэтэ муухай ч малга, сайхан ч малгай тийм биз тийм. Үс ургаад болохоор би жоохон малгай авах. Гэхдээ энэ ард тал нь одоо хэнийг доромжлоод байгаа юм бэ энэ одоо. Хайш янзын шалчгар новш вэ. Гэтэ нэг юм курткны материал шиг материалтай юм байна энэ. Яг цэнхэр өнгө нь бол яг надад зохидог л өнгө байна. Цэнхэр өнгө надад угаасаа зохидог өнгөнүүд юм нэг. Тэгж удаад авч үзсэн. Өмсөж болохоор л юм шиг байна. За. За дараагийн авсан хог надад мөнгөө дүрхэж л авсан. Энэ айгүй юм спикер л авсан юм шиг байна. Чаавас надад спикерний хэрэг байхгүй ч нэг яах гэж авсан юм бол. За энэ одоо нэг юм спикер авсан юм байна л даа. За энийг яаж залгах юм? За ингээд энэгээр ингээд задрахгүй нэ, задрахгүй нэ. Метрний юугаар юуг нь скотч нь ууршдах юм. За. Энэ харааны шил шүү чаавас би нөө бичлэгээ ингээ сүмээ харахгүй боловч удаад унтас ирсэн болохоор түр зүүчлээ. Тэгээ зүгээр нэг юм спикер авсан юм байна. Жижигхэн спикер энэ одоо нөгөө нэг юм юм уу явахдаа л хэрэглэж авсан юм. Dollar Center гэдэг энэ ерөнхийдөө нэг парк энэ явдаг шүү дээ. Тэгэхээр очоод суухаар нэг юм утсан дээрээ тавьснаас энэ арай тод юм болов уу гэж бодоод гэхдээ хэрэглэхгүй байх уу. Гэхдээ яг нэг байхад хүн биш юм чинь гэж бодоод авсан. За нэг иймэрхүү хэдэн хог новш авчээ би уулна ингээд. Тэгээд би бас нэг юм авсан. Тэр нь болохоор юм алцгар юм авсан юм биш. Би та нарт одоо үзүүлье. За энийг би одоо ингээд YouTube хийхдээ өмсөе гэж бодож авсан. Энэ би залаагүй шүү угаас ингэж ирсэн байна гэж. Чүүтэй хайтад нисэж ирсэн юм шүү. Золтой задарчингаа алдаад замдаа бүр өөрөө. За. Oh my God. Энэ яг бүр үнэхээр зураг шигээ ирдэг юм байна. Ваа, би гэртээ өмсөх гэж авсан. Тэгсэн чинь яг л ирсэн юм байна. <laughs> Эний царайг харчаач тээ. За би нэг өмсөөд үзүүлье. Хэдүүлээ энийг өмсөж үзцгээе. Тэгээд одоо ямар харагдах юм бэ? Өмнө. Хаанаас нь яаж өмсөх юм болоо? Ингээд доогуур нь л орж өмсөх юм шиг байна. Доогуур нь ингээд Size нь яг болоосой л гэж бодож байна. Одоо мик маань Микки түр авчиад ирэхгүй л юм одоо тар тар гээд уграад авах байлгүй тий. Энэ одоо хаагуур За яаж гараа. Мишелээс. Ямар тэнэг тэнэг хувцас вэ гэж. Тэгээ Тэгээд ингээд юм загас шиг харагдана. Одоо би та нарт доод талыг хааж харуулъя. Нэг юм гоё зөөлхөн тэгээ шууд өмсөөд унтаж болно гээд тэгээд рекламдаад байхаар нь би авчлаа. Би яар ийм тэнэг тэнэг юмд ингээ мөнгө өрөөд байдаг байхгүй юу? Би одоо тэгээ яаж харж байгаагаа өөрөө харж чадахгүй байна. Та нар харж байгаа би дараа нь бичлэгнээрээс л өөрөө үзэх юм шүү. Одоо үс мүс юм гэж юм байна уу? Энэ чих юм болов уу? Энэ одоо яг юу юм бэ? Энэ минь одоо яг юу ч юм би ерөөсөө энэ талд нь болохоор байхгүй байх юм. Энэ хоёр бол чих юм шиг байна мөн үү? Энэ нүд юм уу? Мэдэхгүй яг үнэндээ би өөрөө болохоор ингээд учир нь ойлгохгүй л байна л да. Йоо. За тэгээд би ийм тэр нэг дахиад нэг ийм баахан хог новш авсан байна. Ер нь ингэж л мөнгө үрээд байдаг юм да эргүү та юм аа би. Одоо яах л тай чинь. Би харин ингээ мөнгө үрээд байдгийг шүү уучлаарай гэж. Олсон мөнгө чи хаачаад идэм бэ ээж надаас асууад байдаг харин ингэчдгийг шүү ээжээ. Олсон мөнгө маань ингээд алга болчихоод байдаг юм уу? Би бас өөр жоох гайхаал байна гэж. Яг би нэг жоох босоод үзүүлье та нарт ямар харагдахыг. За би та нарт ингээд босоод зогсоод үзүүлье. Энэ чинь толгойнх нь юу байсан юм бэ хүмүүс. Зүгээр л юм одоо юу энэ хоёр чих нь байсан юм бэ. Тэгээ нэг ингэж харагдах юм байна гэж. За тэгээд ам руугаа гараа ижаад ярьж байгаа шиг байна гэж. Тэгээд ингээд ийм тэнэг юмд мөнгө үрдэг. Энэ дугаар ингээд энд хүрээд өндөрлөж шүү. Bye bye. Дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр bye. Subscribe дарахаа битгий мартаарай..